Тэгэхээр энэ буцаад эдийн засагт бол маш том шок болж ирнэ. Тэгэхээр 25 оны хөгжлийн төлөвлөгөө ярьж байхад энэ хэр туссан болоо? Би бол энэ төлөвлөгөөнөөс хайгаад олсонгүй. За, нэгдүгээр нь энд бид нэр бэлэн үү. За, хоёрдугаар нь 25 онд бас нэг чухал үйл явдал хүн ам зүн бүтц хүн ам зүд. За, Монгол улс бол залуучуудын орн. За, нийт хүн амын 3/2 нь 39-ээс доош насны залуучууд. Тэгэхээр альва улсад хүн ам зүд талаас наад үсэх юм бол энэ бол цонх үеийн дээрээ бид нэр одоо хүртэл явж байгаа гэсэн үг. Энэ бол маш том боломжийг олгох та. Нэгсэнтэй ажил хийж байгаа хүмүүс нь тэтгэвэр авж байгаа эсвэл ахмадаасаа илүү олон байдаг гэсэн. За, тэгэхээр энэ хөгжлийн төлөвлөгөөний 44-р хуудсан дээр 2025 оноос эхлэн хүн ам зүн цонх үе хаагдаж эхэлнэ гэж. Яг хаагдах биш гэж ойлгож байгаа. Ер нь бол гэхдээ хүн энэ цонх үе 25 оноос эхлүүлээд цаашаага илүү тэлжсэн цонх үе илүү буурах эсрэг тренд рүүгээ орж ирнэ гэсэн үг юм. За, энэ бол буцаад макро эдийн засаг ч гэсэн маш том нөлөө үзүүлнэ. Өнөөдөр 5-10 нийгмийн даатгалын шинтгэл төлөгч 5 хүний тэтгэврийг дааж байгаа. За, энэ 2030 он гэхэд за 5хан төсөв батлсны дараа 10 нийгмийн даатгалын шинтгэл төлөгч 7 хүний тэтгэврийг даана гэсэн даах ёстой болж ирнэ гэсэн үг. Хүн ам зүн бүтэц талаас авах гэсэн юм бол. Тэгэхээр энэ нэгсэндээ боломж болно гэсэн үг. 2030 он гэхэд хэрвээ бид нар энэ асуудлаа шийдэж чадахгүй бол улсын төсөв энэ орон зайг нөхөж чадахгүй, баар Монгол улс дампуур хэмжээнд хүрэх том эрсдэл гарч ирнэ гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ тренд 2025 оноос ингээд эхэлж байна. Энэ хоёр макро эдийн засгийн түвшинд маш өндөр ач холбогдолтой хоёр зүйл одоо гарч ирэх юм чухал онжил байгаа юм. Тэгэхээр энэ 25 оны хөгжлийн төлөвлөгөөнд хэрхэн тусаж байгаа вэ? Ер нь хоёлын дээр нь арга хэмжээ авах ч юм уу төлөвлөгөө гарахгүй бол аль хэдийн оройтчин төр зэрэг харагдаад байгаа юм л да. Тэгэхээр энэ талаар бас тодорхой хариулт авъя гэж баярлалаа. За, хариулт өгье. Хариулах хэн хариулглаа? За, лувсны минь ган төмөр сайд хариулъя. Шатар сайд. Тэгэхээр ойлголоо бол их сайн болж байгаа. Хүний урхаан олборлолт эхэлж байгаа. Зах зээл рүү хамаагүй буруу мессеж бид нар шидэж болохгүй. Энийг бол Монголын төр засаг жилийн өмнөөс харж исэн учраас бол энэ том мега төслүүдийн хөдөлгөөг зориод байгаа юм. Одоо жишээлбэл Монгол Францын ураны төслийг өнөөдөр бид хилцээрэ шамдуулаад байгаа шалтгааны нэг нь энэ. Тийм учраас бол бид нар хамаагүй одоо 20,000 хүн ажилгүй болох гэж энэ төр гэсэн цогцол бол тарааж болохгүй шүү. Мэдээж хэрэг яг тэр салбарт ажиллаж байсан хүмүүс одоо он гараад хаана ажиллах вэ гэвэл 5-7 цахилгаан станц дээр тэр компаниуд ажилланаа. Ураны одоо төслийг хэрэгжүүлэхэд 5.4 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт эхэлнэ. Энэ төсөл дээр ажилланаа. Гэх мэтлэн бид нар энэ мега төсөл байж ээж манай эдийн засгийн өсөлт буюу эдийн засгийн тогтвортой байдал хангагдсан шүү гэж засгийн газар одоо их олон удаа энэ 14 мега төслийн ард гарна гэж яриад байгаа шалтгаан энэ шүү. Хуучин бол бид нар ингээд нэг оюутлогоор Монголын эдийн засгийг баримжаалдаг байсан бол тэр үе бол одоо ард үлдсэн. Одоо бид нар цоошин төвшинлүү шилжчихсэн байгаа гэдгийг бүгдээрээ санаж ухамсарлаж явцгах ёстой. Тэгэхээр бол 5-7 гацааж болохгүй. Гашуун сухат ганц модын хил олболтыг гацааж болохгүй. Францын Монгол Францын хамтарсан уран олборлох төслөө бид нар заавал явуулах хэрэгтэй, хамтдаа явуулах хэрэгтэй. Мөн одоо эрчим хүчний шинэ хөрөнгө оруулалтуудыг бид нар татахад төр засаг хамгийн уян хатан бодлогыг явуулах ёстой. Тэгээ бидний хүсэж байгаа зүйл бол зэсийн олборлолтыг оюутлогоо бол чанарын хувьд сайжруулна. Хэмжээ бол бид нар дахиад дараагийн хэмжээс рүү одоо шилжнэ гэсэн ийм төлөвлөлтийг хийж явах ёстой гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Тийм учраас бол хөрөнгө оруулалтаа бид нар одоо өнгөрсөн жилүүдэд 2-3 тэрбум долларын хөрөнгө оруулалт татаж исэн бол яг энийгээ засгийн газар эх онд 3 гэдэг одоо тоогоо ямарч тохиолдолд алдаж болохгүй гэдэг ийм л одоо амбицтай төлөвлөгөөг өргөн барьж байгаа шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаарт нийгмийн даатгалын системийн шинчилтийг хийхээр одоо бид нар бас нэг засаг дээр ажлын хэсэг гараад энийг энэ хамгийн сайд удирдаад ажиллаж байгаа. Удахгүй дүр зургийг харуулнаа. Мэдээж одоо бид нар өнөөдрийн нийгмийн даатгал төлөгчдийн мөнгөөр
өнгөрсөн цагийн хүмүүс, өнгөрсөн одоо тэтгэврт гарсан хүмүүсийнхээ тэтгэврийг төлөөд 30 жил явсан. Энийг бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр энэ зайг хэрхэн нөхөх вэ гэдэг бодлогыг хийхийн тулд баялагын сан, мөн одоо ирээдүйн өв сан гэдэг энэ бодлого руу бид нар шилжиж байгаа шүү. Тэгэхээр бол энэ тухай За пүрэвчүүний сайн зэрэг гүшүүн асуулт асууна. За та бүддээс энэ өглөөний мэндийг хүргэе. За Монгол улсын хөгжлийн 2020